Тэртех 1995 онд буян түүлийн шим хоршоог үүсгэн байгуулснаар тус хоршоо өдгөө 30 жилийн түүхэн ойтойгоо учран залхаад байна. Энэ хугацаанд тус хоршооноос олон салуунууд салбарлан ажиллаж нийт 150 гаруй оёдолчдод зааж сурган чиглүүлж дэвшин дээшилж ажиллах боломжийг бий болгожээ. Түүхэн ойн баяраа тэмдэглэж байгаа буян түүлийн шим хоршоогоор овголсон оёдолчид болон тус салбарын хамт олон өнөөдөр 30 жилийн ойн баяраа тэмдэглэлээ. 30 жилийн өмнө бид нар анх 95 онд байгуулагдаад 2000 он хүртэл бол ер нь тог цахилгаангүй манай улс чи одоо зах зээл шилжснээс хойш тог цахилгаан гэж юм байхгүй зөвхөн одоо нөгөө мотороор ингэж цахилгаан түгээдэг байсан үед бидхэд бол бүр нөгөө гар эндүүгээр хүртэл одоо цогийн эндүү хүртэл ашиглаж ингэж юм ойдог байлаа. Ямар сайндаа одоо тогны асуудал айгүй хүнд байсан. Нэг 2 цагийн тог дөнгөж нэг захиргаанд өгдөг. Тэр тог өгдөг газруудыг түүчээл нь бид нэр олон байр дамжиж ажиллаж исэн. Бүх одоо оёдлын чиглэлийн ажил бол манай нуруундаар өөрөгдөж тэгж ажилдаг байсан. Тэрнээсээ одоо бол олон одоо оёдолчид төрж гараа тий зах зээл дээр олон оёдолчид ажиллаж байгаа болохоор одоо бид нар бол цагтаа, тухтаа, тайван одоо ингэж ажиллаа хийдэг. Ийм болсон. Ийм одоо ялгаатай болж байгаа. Өнөөдөр бидний тэр үед үйлдвэрлэж исэн бүтээгдэхүүний хийж чанар тий загвар ийм хандлага нь ямар байсан бэ? Одоогийн энэ хувцсны хийц загвар хандлагыг ингээд харахад бол асар их зөрөө гарч байгаа тий. Хувцсны одоо хийц загварын өөрчлөлт бол жил ирэх тусам одоо ингээд жилээр өөрчлөгдөж ингэж хөөрч явж байгаа. Тэгээ энийг дагаад одоо бид нар өөрсдийнхөө ур чадварыг хөгжүүлээд үдээ дайны ингээд явж байна. 30 жилийнхаа өв тэмдэглэж байна гэдэг бол бахархалтай сайхан байна. Энэ 30 жилийг хамтдаа туулж бас хамтран ажиллаж сэтгэл санаа нэгдэн тий нийлж ингэж ажиллаж 30 жилийн хугацаанд өндөр үр бүтээлтэй тий олон хүнд одоо хүрч ажилласан хамт олондоо маш их баярлдаг шүү. Та нараараа би бахархаж явдаг. Миний хамт олон бол миний одоо гэр бүл гэсэн үг тий. Тэгээ нэг гэр бүлд одоо ингэж он удаан жил ажилласан хамт олон бол ховор байдаг байх. Миний хамт олон бол ер нь миний найз шиг бүгдээрээ бөөгнөрч ингэж хамтарч бүх зүйлийг хийдэг болохоор хамт олондоо баярын мэнд дэвшүүлээд сайн сайхан эрүүл энх ад жаргал бүхнийг хүсэн яриа. Буян түүлийн шим хоршооны 30 жилийн ойн баярын үйл ажиллагаанд Ховд аймгийн засаг дарга амар санаа, Жаргалан сумын засаг дарга амар төвшин нар оролцож оёдолчид хүндэт зочдод баяр хүргэлээ. Мөн энэ үеэр тус хоршооноос ажил амьдралын гараагаа эхэлсэн, хамт ажиллаж байсан болон хамтран ажилдаг Ховд аймгийн оёдолчдын төлөөллийг шагнаж урамшуулсан байна. Төрийн дэд одон Алтан гац содонгоор нэг хүнийг, салбарын тэргүүний ажилтан нэг, Ховд аймгийн хүндэт тэмдэг 3, аймгийн засаг даргын өргөмжлөлөөр 3, Жаргалан сумын хүндэт тэмдгээр 4, Жаргалан сумын засаг даргын өргөмжлөл мөнгөн шагналаар 4, Ховд аймаг үүсэн байгуулагдсны 340 жилийн ойн медалаар 6 хүнийг тус шагнасан байна. Мөн буян түүлийн шим хоршооны нэрмжид мөнгөн шагнал гарын бэлэг дурсгалын зүйлээр нэр бүхий хүмүүсийг шагнаж урамшууллаа. Буян түүлийн шим хоршоонд бол анх 1988 онд одоо хүүхдийн овсноо баригуд байхад нь орж оёлчноор орж ажиллаж байсан. Түүнээс хойш одоо 95 онд нөгөө буян түүлийн шим хоршоо болоод ингээд тусдаа гарахт нь хамт нэг гишүүн болж гараад олон жил оёлчин эсвүрчингээр нь ажиллаж байгаад 2019 онд урлагүй оёдлын салон нээж ажилласан. Одоогоор бол одоо нийт одоо 173 оёлчдыг нэгтгсэн Ховд аймгийн оёлчдын нэгдсэн холбооны гүйцэтгэх захирлаар ажиллаж байна. Одоо анхнаас нь ихэж одоо ууган ажилч нь болж ажиллаж байгаа. Ер нь хоёрдохноо л оёлын гар оёлын машин тавьчихал анх эхлээд түрээсийн байр нь битээр анх эхэлж одоо ажиллаж нэг нь ойж нэг нь эсгэж ингэж үйл ажиллагаа анх эхэлж ажиллаж ясандаа маш их баяртай байна. Буян түүлийн 30 жил болж байна. Би багтын ахуулсан эхлээд би энэ сержантч хамт ажиллаж ирсэн. Тэгээ хөвдөөгөө туслаа хамт ажиллаж ирсэн. Тэгээ би баярлж явдаг маа чинь. Ийхүү зах зээлийн хүнд үетэй хөл нийлүүлэн үйл ажиллагаагаа эхлүүлж байсан буян түүлийн шим хоршоо өдгөө орчин цагийн чиг хандлагатай хамт хөгжиж үйл ажиллагаагаа улам тэлсээр байна. Тус хамт олонны хамтдаа бүтээсэн 30 жил олон хүндрэл бэрхшээлийг туулсан ч өнөөдрийн энэ цаг үед аймаг орон нутгийнхаа хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулсан өргөн бүрэлдэхүүнтэй хамт олон нэгэн баг болж чаджээ.